Сайн байцгаана уу үзэгчдээ. Ардын парламент нэвтрүүлэг эхлэхэд бэлэн боллоо. Манай өнөөдрийн зочдоор Monocle Academy-ийн гишүүд оролцож байна. Та бүхэнд орой мэнд хүргэе. Өнөөдрийн манай зочин хаан Monocle Academy-ийн хаан академийн танхимын гишүүн Мөнхбаатарын Баярхуу, Monocle Academy-ийн ерөнхийлөгч доктор Зулаагийн Баттотхон, Monocle Academy-ийн хаан ухаан танхимын гишүүн Зашнамын Ган Чинзөрг, Monocle Academy-ийн хаан ухаан танхимын гишүүн Сүхбаатарын Хатанбаатар нар оролцож байна. Та бүхэнд манай студид төрөлцсөнээр 60 түмэнтэйгээ уулзж байгаад их баярлж байгаа илэрхийлье. Өнөөдрийн бидний ярилцах сэдэв бол Монгол хаан ухаан гэж чухам юу юм бэ гэдгийг таниулна гэж зорж байгаа та бүхний ажил үйлсийн талаар ярилцахыг зорилоо. Та бүхэнд бас үзэгчдэд хаан ухаан гэдэг ойлголтын талаар бас тайлбар өгөхгүй юу? Тэгэхээр хаан гэдгийнхаас өмнө хаан ухааны тухай ярих зүйд ёстой л доо. Тэгэхээр хаан ухаан гэдэг бол ерөөсөө амьдралыг засагладаг дээд мэрэгчлэлтэй хүнийг хэлж байгаа юм. Одоо Монгол суханд сурагснаар бол. Ер нь бол эрэгтэй хүн, эр хүн гэдэг нэг үгний ялгааг мэдэх ёстой. Эрэгтэй хүн гэдэг бол ерөөсөө эр сүвтэй, эр хүйстэй хүн болгоныг хэлж байгаа юм. Ерөнхийд нь. А тэн дотроосоо амьдралыг засаа төвшөлтгөөд зовлонгүй эрсэлгүй аюулгүй болгоод аваад явах чадвартай тийм хүнийг л эр хүн гэж хэлж байгаа юм л да. А энэ амьдралыг аваад явах энэ ухааныхын төвшнгөөр эр хүнийг бол дотор нь дөрвөн ангилж байгаа юм. Нэгдүгüүрт энэ амьдралыг аваад засаад явах ухаан одоо маш муу буюу баг энийг эзэмшээгүй хүнийг бол муу эр хүн гэж хэлж байгаа юм. А энэ эрдмийг дунд төвшөнд эзэмшсэн хүнийг бол сайн эр хүн гэж хэлж байгаа. Энэ эрдмийг дээд төвшөнд эзэмшсэн хүнийг бол эрхэм сайн эр хүн гэж хэлж байгаа. За эрхэм сайн эр хүн бол амьдралыг засаж авч явдаг амьдралын засаглагч дунд мэрэгчлэлтэн гэсэн үг. А энэ дунд мэрэгчлэлтэн болол эр хүн зогсчихгүй. Иннээсээ цаашаа дахиад их засгийн 35 эрдэм хаан 73 суухан гэж тустай ухаан байна. Тэр эрдэм ухаануудыг эзэмшчихэж хаан ухаантан болж байгаа юм. Хаан ухаантан дотроосоо хаан нь ховь зэний ирэхээр тодорч хаан суудаг. Ийм л зүй тогтлоо. Та бүхний хувьд өнөөгийн моно нийгэмд за эдгээр эр хүн гэдэг нийтний категорид та нийцэх хүмүүс байгаа болов уу? Ялангуяа Монгол төрийн тэргүүдийн хувьд, Монголын төрийн түшээдийн хувьд энэ хаан ухаан гэдэг ойлголтын талаар, эр хүн гэдэг ойлголтын талаар хэр их мэдлэгтэй байдаг юм бол? За энэ дээр би бас хариулчих нь илүү дээр болоо гэж бодож байна. Тэгэхээр зүгээр ер нь бол өнөөдөр Монгол шулуухан хэлэхэд эрэгтэй хүн олон боловч эр хүн ховрчод байна шүү дээ. Өөрөөр хэлэх юм бол өрх гэрээ те бүх талаар амьдралаа бүх талаар даагаад, хариуцаад, хамаараа, засаад, төвшдгөөд, зовлонгүй эрсэлгүй аюулгүй болгоод аваа явдаг хүмүүс их ховрчлоо. За тэгээ манай залуучууд тэр муу эр хүмний тухай одоо өрх гэртээ амьдралдаа өөртөө хань ижил үр хөөхтэй яаж төв гай болж байгаа эрчүүдийн тухай хангалттай ярих бах. А зүгээр улс орны төвшөнд одоо тэр сайн эр хүн буюу одоо тэр яг хаан ухаантан байна вэ гэдэг бол өнөөдөр байхгүй шүү дээ. Ерөөсөө удирдлагын академи төгссөн барууны энэ улс төрийн онлыг хаах сухс дүгнгэж зах цухаас нь тэр онлон ч өөрөө төгс болсороогүй төр барих онл гэж манай эцэг дэдс ярьдаг байсан да. Тийм төр барих онлын хэмжээнд болсороогүй тийм одоо улс төрийн шинжилх ухаанч гэж хэлэх ёстой юм уу тэр үгэн ч мөн ч юм уу биш ч юм уу тийм юм ийм хаах сухс сонссон улсууд яах вэ? Тэгэл янз бүрийн хувилдаан авилгал хийх бол янз янзын аргаар л тэгэл одоо төрийн эрх мэдэлд очиж ийн л да. Энэ бол хаан ухаанд болсороогүй. Улс гэрийн амьдрал гэж юу байдгийг, улс төрийн гэрийн тусгаар тогтнолөгдөл наазах нь дотоод гадаад тусгаар тогтнолгээл байж байгаа хэвгүй. Аль нь дотоод, аль нь гадаад юм яамах хэв. Ямар ч энэ төр барих онолд болсороогүй, мэдүүл зөхүүд суралцаагүй, эзэмшил зөхүүг эзэмшээгүй хүмүүс төрийн эрх мэдэлд очиад ийн гэдэг чинь Монголд бол хаан хүн байхгүй гэснийг л илэрхийлж байна. Бас энэ хаан ухаантан хаан хүн байхгүй байх шалтгаан гэх юм бол түүхэн нөхцөл байдлыг ярих нь зүг зүйтэй болов уу гэж бодож байна л да. Яг хав манжийн төрийн үед ч юм уу эсвэл одоо коммунизмын үед бас тасарцсан асуудал байж магадгүй. Энэ тасарцсан энэ одоо төр барих онолыг сэргээн засахын тулд бас академийн зүгээс хаан ухаан танхимын гишүүдийн зүгээс ямар ямар ажлууд хийгдэх вэ? Энэ талаар бас ярив. За тэгэхээр ер нь төрийг төвшөлтгөх түмэн олон сайн сайхан бий болгох тоож авч явахын тулд зөвхөн төрийн түшээдийг ярих бол хангалтгүй зүйл юм. Ер нь хүний хүчин зүйлийг их зөв үнэлж хүн болох багасаа хүлэг бол гунганаасаа гэдэг. Эр юм хүмүүс нээж үр удмаа төрүүлсэн энэ цаг үеэс л эхэлж ирээдүйд одоо зөв хүмүүжлтэй төлөвшин усуудыг одоо боожуулж авч явахын тулд багаас нь яхна зөв одоо хүмүүжүүлдэг
байсан байгаа. А ийм учраас бол Монгол Сувханд Монгол хүн болохын 9 эрдэмд бол балчар баг наснаас нь эрэгтэй эмэгтэй гэж ялахгүй гарах нь сургагдаг байсан. Жишээлбэл элбэрл, энэрэл хайр гэд байдаг. За тэгэхээр элбэрлийн сэтгэл гэдэг бол ер нь асрамж асаргаа урвыг хэлдэг юм. Тэгэхээр ерөнхийдөө би өөрийнхөө одоо энэ насанд хүн болоод гурван одоо хүүгийн эцэг болоод өдий бутал амьдарч байгаа ч гэсэн ер нь үр хүүхдтэй хайн ижилдээ цаашлах юм бол одоо аав ээжтэй ахын дүүстэй за тэмн олондоо ер нь элбэрлийн сэтгэлээр хэрэг хандваа гэж ингээд өөрөө дүгнээд ботоод үзэхээр тэр болгон Монгол Сувхаан заасан тэр хинэрл элбэрл хайр асрамжийг яхна үзүүлж чадаагүй байдаг. Тэгээ ер нь Монгол одоо Сувхааны дөрөв багш хэлдэг. Монгол хүн болох он эрдэм бол баг балчар наснаас нь одоо үр хүүхдэд суулгаж тэр одоо зам төлбөрийн багаасных нь төлбшүүлж зөв хүмүүс болгохтных нь бэлтгдэг байсан. За тэгээ дээр нь бол одоо бач урам, уужим талбан ухаан. Тэгээд одоо ёс төгс. Тэгээд цэвэр эчимдхий гихмичийн олон одоо чанаруудыг суулгадаг. Энэ нь бол одоо альвай зүйлд бол үнэн ч байх. Альвай хүмүүст нийгэмд хүнлэг байх. Тэгээ амьдралдаа өөртөө ноён нуруутай байж зөв сайхан амьдрах тэр одоо ухаанд л сургаж исэн байдаг. Монгол энэ эрх хүн болох ухааныг зааж төлөвлөсөн нь одоогийн нийгэмд нүүрлээд байгаа бас босромог үйлдэлүүдийг таслан цогцоох гэр бүлд учрж байгаа хүчрхийллээс үүдэл давнт гарах болцоо бүрдэх болов уу гэж би бас харж байна л да. Энэ талаар бас тайлбар өгвөл. Тэгэхээр ярив. Сайн хэллээ. Монгол хүн болох хүн 9 эрдэм ухааныг сайн хэллээ. Тэгэхээр энэ цаана бид нар Монгол амьдралд байнга тохиолддог өвөгдөөс мэн ахмадууд мэн хүнээ байж Монголоо алдчих гэж хэлэх тохиолдол бол маш их болсон. Тэгээ энэ хүнээ байх, хүн байх, Монгол байх гэсэн гэж юу хэлдэг юм бэ тийм ээ? Тэгвэл хүнээ байх, Монголоо алдах гэдгийн цаана ямар утга чанар агуулагдаж байгаа юм бэ гэсэн асуулт гарч ирнэ тийм ээ? Тэгэхээр өөрөө таны асууснаар үнэхээр тэр энэ цагт ор одоо энэ бидний хүнээ байчаад байгаагийн Монголоо алдчихад байгаагийн нэг шалтгаан ялангуяа Монгол эрчүүд маань муу эр хүний чанаруудыг тодорхой хэмжээгээр агуулад байгаа юм. Муу эр хүний тодорхой чанарууд байдаг гэж үздэг. Энэ нь бол борд орсонд автах болчмгүй үгэнд үгийг хэлцэх болох болохгүй хэргийг үйлдэх гэх мэтчлэн чанарууд байна л да. Тэгэд борд орсонд автах чанарыг авч үзье л да хэдүүлээ. Тэгэхээр өнөөгийн манай нийгэмд одоо борд орсыг хүртдэг эр хүнийг олоход бол өвсөн дотроос зүү хайхтай ялгаагүй тийм болсон. Тэгэхээр зүгээр хүмүүсийг харахад борд орсыг хүртдэг тэр борд орсонд автдаг хоёр шалтгаан байна гэж харагдаж байгаа юм л да. Нэгдүгээрт нь бол жаргаж байна гэж хүртдэг. Тэгээд зовж байна гэж басуудаг. Тэгтэл бидний өвөгдөөс юуг захид сургаж ирсэн бэхээр жаргалд бүү ташуур, зовлонд бүү бачуур гэж. Гэтэл бид нар яг эсрэгээр нь жаргаж байна гэж ташуурч нэг ууж байна, зовж байна гэж бачуурч нэг ууж байна. Тэгэхээр энэ бүхний юу харуулдаг вэ гэхээр ерөөсөө бид нар өвөгдөөсийн хэнтэр уламжилж бид нар дадуулж заншуулж өгсөн тэр ёс буюу орчлын ертөнцийн оршин хуулийг амьдралд буулгасан тэр хуулийг бид нар ёс гэдэг. Энэ ёсоо бид нар алдсан гээсэн байгаа гэл харуулад байна гэж ойлгож байгаа. Тэгээд энэ борд орсонд автсан хүмүүс маань яах вэ? Цаашаа болох болохгүй үгийг хэлэлцэн. Болчмгүй үгийг хэлэлцэн болох болохгүй үйлийг сэдэн ингээд цаашаа явдаг. Энэ гин энэ төвөг зовлон бол үнэхээр манай нэгэнд бол одоо үүрлчээд богшчаад байгаа л гэж харагдаж байна. Монгол Сувханы түгээн дэлгэрүүлэхин цагт бас
мөнгөн шунсан зарим төрийн төргийгүүд одоо төрийн эрхмүүд за Монгол түмний бор дарсанд орох аль болох мөнгөл олж гэсэн байдлыг бас саад болох саад тотхор болдог болов иймэрхүү асуудлууд байдаг болов Монгол одоо суу билгээ дамжаад явах юм бол Монгол эрх хүн болгон төлөвшөөд сайн эр за таашлаад эрхэмдээд эрх хүн болохын болчихно гэсэн айц дагуулсан асуудал байдаг болов тиймэрхүү хашлт түгээн дэлгэрүүлэх Монгол сов ухааны түгээн дэлгэрүүлэхэд учирч байгаа бас учирл хүндрэлүүдийн талаар бас ярьж байгаа. За өнөөдөр орчин үед амьдарч байгаа залуучууд бид орчин үедээ хөл нийлүүлэн алхаж яваа ч гэсэн одоо дээд боловсрал эзэмсч гэсэн байгаа ч гэсэн бид нар чинь одоо Монгол амьдрал Монгол одоо ёс заншлаа тэр энгийн сайхан одоо чанаруудыг бол ерөөсөө мэддгүү болцсон байдгийн байна мартцсан байдгийн байна те тэгэхээр ерөөсөө хүн манай монголчуудын ярьдаг нэг сайхан зөөс зүү байдаг шүү дээ те бие засаад гэрээ засаад төрөө зас гэж ерөөсөө энэ зөрдцөө үгний тэр гүн утга агуулгыг бол одоо өнөөгийн орчин үеийн залуучууд бид ерөөсөө ойлгохгүй байна л да. Бие засна гэхэлэр зүгээр нэг өнгөцхөн одоо ойлгоод байдаг тий. Тэгэхээр бие засах гэдэг энэ эхний үг бол ерөөсөө Монгол суханд бол одоо маш гүн гүнзгий одоо харуулсан байх шээд. Жишээ нь бол одоо тэр бие засна гэдэг маань үндсэндээ бол энэ зүрд цүүгэнд бол тэр эр хүний 25 эрдэн бол тэр чигтээ цогцолж байгаа юм ба. За тэгэхээр бие засах эхний одоо тэр зүрд цүүгийн маань эхний хэсэгт бол ерөөсөө эрчүүд бид одоо Монгол хүний одоо тэр сайхан эрдэмүүдийг сурах хэрэгтэй юм байна. Монгол хүний эрдэм гэдэг чинь одоо бид нэр тэр элбрэл, энэрэл, хайр гэсэн одоо энэ сайхан чанаруудыг ерөөсөө мартцсан байдаг юм байна. Тэгэхээр ийм сайхан энгийн одоо шин чанаруудыг бид нэр өөрсөндөө эхлэж төлөвшүүлж чадах юм бол тий. Ялангуяа залуучууд одоо орчин үед амьдарч байгаа ирээдүг одоо авч явах одоо бид энийг төлөвшүүлж чадвал одоо ирээдүйн маань их сайн сайхнаар харагдах болно. Тэгээд цаашлаад одоо бид нэр гэрээн засах ухаанд суралцах хэрэгтэй. Хаан ухаан буюу одоо төрийг засах ухаанд суралцснаа гэж би боддог. Тэгээд хаан одоо энэ Монгол суханд суралцсанаар бол би одоо энэ зүрд зүгийн гүн утга агуулгыг бол маш сайн ойлгож байгаа. Тэгэхээр яг энэ энүүгээр л явсан хамаагүй илүү болов. Орчин цагт бас барууны соёл Монгол соёл дунд их түлхүү орж ирсэн. Тэгээд залуусын хувьд бас Монгол соёлоосоо илүү барууны соёлыг шүтэх асуудал илүү болсон. Энэ утгаараа бас Монгол соёлыг түгээн дэлгэрүүлэх, Монгол ухааны түгээн дэлгэрүүлэхэд очирч байгаа хүндрэл нь бас барууны соёлтой холбоотой байж магадгүй гэсэн бодол байна л да. Энэ дээр бас тайлбар өгвөл. Тий, одоо би бас энэний өмнө энэ төрүүний тэр зарим хариулагдаагүй асуултан дээр хариулчихъя л да. Үнэхээр Монгол суханы Манакул акт юм одоо өмнө 2-3 жил хат ухаан гэж баах ярьлаа. Тэгээл эмэгтэйчүүд маань энд олноороо суралцлаа, боловсрлоо. Үнэхээр бид нар авгаа олцсон юм байна. Үнэхээр бид нар эмэгтэй хүний алдаа болгоны цогцлолыг өөртөө цоглуулсан юм байна. Одоо бид нар засрахгүй бол болохгүй нэ энэ эмэгтэй хүн эм хүн болдог. Гэрийг гэгэрлэр гийгүүлэгч болдог. Одоо энэ 25 эрдэм ухааныг эзэмшихгүй болохгүй юм байна гэдэг эзэмшээд сургалт хийгээд гоё үр дүн гараад бид нар сая ажлаа нийгэм тайлгынчлал та. Одоо хаан ухаан дахин маань байгуулагдаад 1 жил болж байна. Тэгээд одоо энэ залуучууд маань болсроо сураад одоо өнөөдөр энд ирээ сууж байна л та. Тэгээд мэдсэн сурсанаа бас Монголынхоо олон залуучуудтай хуваалцах гад санаа бодлоо нэгтгэх гээд ингэ сууж байна. Тэгээд үнэхээр энэ ажлыг хийхэд маш хүндрэл бэрхшээл учирч байна. Тэгээ а гівч бид нар бол хүндрэл бэрхшээл нөх хий гэсэн хүн аргаа олдог хийхгүй гэсэн хүн шалтгаа олдог гэчээ бид нар бол нэг юм аргаа болол хийгээл явж ийн л та. Тэгээ төр зэсгийн зүгээс ямар дэмжлэг байхгүй. Эсэргээр таны асуусан яг төр зэсэг бол баг ард түмнийг соён гэгэрүүлэх тэгээ сонирхолгүй шахах уу. Архинаас нь гарах сонирхолгүй шахах уу. Амьдралаа аваад явах эр ур гурийн батраах сонирхолгүй шахах уу. Дээр нь яаж ийн гадаадын төр улс төрийн алуурчид, эдийн засгийн алуурчид, байгаль экологийн алуурчид, баялагын алуурчид, үзэл санааны алуурчид, бүр хатуу хөлөл үндэстэн улс үндэстний алуурчид энд урт гараа сунгацгаад Монголын ирчүүдийг одоо дээшээ босгох ер нь сонирхолгүй ахшгүй шүү дээ. Яагаад гэвэл Монгол ирхэн босоод ирэхээрээ нөгөө амьдралын аваад явах эр ур гурын цогцлоод ирэхээрээ өрх гэрээ төдөг улс гэрээ төдөг дэлхийн гэрээ төвшөлтгөж явсан түүгийг мэддэг учраас эдрийг босгоод ирвэл биднэрийн энэ алуур зогсч нь гэдгийг мэддэг бидний шуналт ачааллын хүсэл хязгаарлагч нь гэдгийг мэддэг учраас монгол ирчүүдийг босгож ирэх сонирхолгүй байх шиг байна л да. Тийм учраас тэхийн газар одоо бид хийх л ёстой. Тэ манай монгол залуучууд энийг ухаарах ёстой. Тэгээд дараагар нь одоо бид нар бол энэ нийгмийн
энэ олон залуу зөвхөн одоо энэ хідэн хаан ухаантай минь гişүүд суралцаад хоорондоо ингээ ярилцаад байх санам биш. Одоо яаж энэ олон залуучуудаа энэ эцэг дээдсийн зүг замаар орох юм? Яаж энэ барууны соёл иргэншлээс салгаж авах юм? Тэр барууны соёл иргэншил гэдэг чи өнөөдөр яг юмдаа бол үзэл санааны алуур тийм ээ улс үндэстний алуур явж штеп. Тэгтэл эсэргээр байгалийн үзэгдэл явагдаж байна. Монгол улс үндэстэн сэргэх, Монгол Монголоо олох, Монгол Монголоор орших, Монгол Монголоороо бахарах гэсэн омогших гэсэн нэг тийм эсрэг нөгөө талд нь ийм зэрэгцээ параллел үзэгдэл явж байгаа байхгүй. Тэгэхээр зэрэг энэ залуучууд бол тэртээ тэргүй одоо өнөөдөр дэлхийд бол юу ч нууц хөшөлтлөө. Хин хитгэн том банкны эзэн те улс төр эдийн засгийн санхүүгийн баялагын байгалийн улс үндэстний алуур хийгээд тэр алуурынхаа ард шин болцлын нийгмийг бидрийг одоо чипс арьсан дормон чипс суулгаад бидрийн бүх үйлдэлийг хяндаг бүх үгийг хяндаг бүх санхүү эдийн засаг орлого мөнгийг хяндаг ийм болцлын шин нийгэм тогтоох гэд явж байгаа. Гэхдээ энэний чинь ухаантай гоо юм бол ойлгоод үгүй нөгөө их хорон гүрний чинь замаар явуул ийм болдго юм байна гэдэг ойлгоод бид нар бас нэг эргээд яаж энэ амьдралыг за бид нар бол тансаг сайхан амьдрал болио. Өнөөдөр бид нар зовлонгүй эрсэлгүй аюулгүй төвшин сайхан амьдрал эрэхтэй биш. Түүнээс бид нар өнөөдөр эд материалын хувьд бид нар дэндүү тансаг амьдарч байна. Ямар гоё хувц өмсөж байна, ямар гоё орон гэрт амьдарч байна, ямар гоё эд зүйл хэрглэж гэлээгээд бидний амьдрал зовлон эрсэл аюулаа салахгүй л шүү дээ. А тэгвэл зовл эцэг дээдс бол төвшин сайхан амьдрал гэдгийг зовлонгүй эрсэлгүй аюулгүй амьдрал гэдэг хэлээд өгсөн байгаа хгүй. Бас нийгмийн тунд зовлонгүй гэхээс илүү хөрөнгө мөнгөтэй амьдрах амьдрал нь илүү төлөхгүй сайхан амьдрал юм болов уу гэсэн бас ойлголт байх шиг байна л да. Энийг засахын тулд бас ямар арга хэрэгсэл ашиглах вэ? За тэгэхээр ерөнхийдөө одоо орчин үед бол хүмүүс сайн сайхан амьдрах гэхээр дандаа материалын ертөнцийн талаас нь харж үздэг болсон. Нэгсэнд оюуны хоосолд орсон. Буурд өгдөгдийн сургаснаар амьдралын их ухаан сурхаа байсан. Зөвхөн байгаагаар нь харж байгаагаар л амьдралыг ойлгодог болсон. Тэгэхээр бидний үг дээдсуд бол окторгой ертөнц амьдрал гурийн хооронд амин хэлбэр холбоог ойлгож тэнд дундаасаа ус гүрнийх төмөн олныхоо амьдрах оршихуй очныг бүрдүүлж тэгээ төрүүний багшийн хэлдгээр зовлонгүй эрсдэлгүй аюулгүй байх энэ очныг бүрдүүлж ингэж л ажиллаж ирсэн байдаг. А харамсалтай нь бол монголчууд бол үг дээдсийн одоо сургаалт хэслээд тэр үл мэдхэ байгаад үл тоохоо байгаад зөвхөн одоо барууны гэдэг юм уу хэд барууны энэ үзэл соёл автсан учраас одоо тэр их өвлүүлж үлдээсэн уламжлал зан заншил тэр мэрэгэн сургаалуудыг яг нь таньж мэдж ухаж ойлгохоо байцсан байна. Энэ бол одоо маш харамсалтай байна. А миний хувьд бол одоо энэ Монгол суханд явснаар бас өөрөө нэлийн үзэл бодлын хувьд бол бас зарим нэг талаас их төөрөлдөж явснаа би ухаж шиг сайн ойлгож мэдж байгаа. Энэ сургалтанд явснаар өөрд байгаа алдаа дутагтуудаа би өшөө илүү их сайн олж харж өөрийгөө ер нь засчээж үр хүүхдтэй их зөвөр үлгэр дуурайж болж үр хүүхдийнхээ сүлд нь байж үр гэрийнхээ эзэн нь байж цаашлаад бусдыг засах засаглах бусдын алдаа дутагтлыг хилж өгч үнэн сэтгэлээс бусдын төлөө гэсэн тэр сайн энэр сайн сайхан сэтгэлийг гаргаж ийж төрөө төвчлөг төмөн олныхоо төлөө зүтгэж одоо амьдрах юм байна гэдэг. Энэ одоо үн цэнийг бол би энэ сургалтанд явснаар бүр илүү байх нь ухаар таньж мэдсэн. Тэгэхээр болвол энд болвол одоо харамсалтай хүмүүс бол өдөр тутам хичээж, өдөр тутам амьдралаас ямар нэг юм сурахын оронд өнөөдөр үерхэж нөхөрсөн ч гэсэн тэр хайлт дурлцсан ч гэсэн тэр дандаа материал классных нь харж ингэж одоо явж байгаа нь өнөөдрийн ерөнхийдөө энэ хүн төрлөختний энэ нийгмийн хөгжлийн гажуудлын үр дагавар болов уу гэж ингэж боддог доо. Би хаан ухаан танхимын гурван эрхэм гишүүнээс асуухад хамгийн түрүүнд хаан ухаан танхимд хүрэлцсэн ирээд өөртөө ойлгож авсан. Би одоо энэ зүйл дээр алдаж ийжээ гэдгийг таниулж хэлвэл бас үзэж олон эрчүүд манаас би ч гэсэн бас яг иймэрхүү зүйл дээр алддаг. Энэ зүйлээ засах нь зөв зүйтэй юм болов уу гэсэн бас ойлголттой болох болов уу гэж бодож байна л да. Энэ дээр бас тайлбар өгвөл. За хахаа Монгол суухааны сургалтанд сууснараа бол ер нь өөрийг одоо түрүүний ярьсан тэр монгол хүн болох юм тийм ээ 9 чанар тэгэхээр цаашлаад монгол эр хүн болох юм эрдэм ухаанууд нөгөө талд нь юу муу эр хүний шинжүүдээр ингээд
шинжээд үзэхэр. За миний хувьд бол жишээлбэл ерөөсө сайн гэхээсээ илүү муу нь бол маш их харагдаж байгаа байхгүй юу? Кирилл үсэг ашиглах болсноор Монгол бичгийнхаа түүхэн уламжлалыг мартаад энэ утгаараа бас Монголын соёлоосо хөндөрж байгаа гэсэн асуудал үүсдэг. А Монгол соёл суухаам дэлгэрүүлэхийн тулд бас Монгол бичиг, Монголын түүхэн уламжлалыг шингээсэн түүхэн агуулгатай энэ Монгол бичгээ түгээн дэлгэрүүлсэн хамт даргалдаад бас Монгол ухаан сэргийх бололцоо үрдэх юм болов уу гэж хардаг. Энэ дээр бас тайлбар өгвөл. Таны хотдгын захир ааха. Өө ер нь одоо би бол монголчууд ба эзотерик гэдэг номдоо хэдэн жилийн өмнө бичсэн л дээ. Хүний тарих оюуны дархлаа тусгаар тогтнол гэж нэг юм байдгийг. Манай эцэг дээдс улс үндэстний 5 тусгаар тогтнолыг бүр маш тодорхой бичээ тавьсан. Орон зай буюу хил хязгаарын тусгаар тогтнол, цусны буюу удамшлын тусгаар тогтнол, ахуйн буюу эдийн засгийн тусгаар тогтнол, тархины буюу оюуны тусгаар тогтнол, төрийн буюу засгийн тусгаар тогтнол гэж. Тэгээ тэр тархины буюу оюуны тусгаар тогтнолыг чинь ганц босгож ирдэг. Голт босоо голч нь болдог. Барьж явдаг тэр зүйл бол хил бичиг. Манай эцэгтэй чинь гоё үгүй шүү дээ. Их чихний чимэг болсон аялгуу сайх Монгол хэл. Гэхдээ тэр хэл чинь яаж юм гэхээр хүн чинь ингэдэг юм бэ? Монгол хүн чинь энэ мах цус чинь ерөөсө бүгд Монгол хэл үгэндээ эцэг дээдсээс дамжаад эцгийн цагаан туслаар ихэнх улаан туслаар дамжаад улам жил ороод ирж идэг учраас бид нар хүссэн хүсээгүй энэ дотроо Монгол хэлийг бичээстэй ирдэг юм. Гэтэл бид нар англи хэл, япон хэл гадаад хэл сураад ирэхээр зэрэг нөгөөдөг чинь яах вэ гэхээр нөгөө сэтгэхгүй нэвтрээд ирдэг юм. Нөгөө мах цусандаа зөгцсөн тарих ажиллаа, тарих нь ажиллаад ирэхээр сэтгэхгүй нь яг тэрэндээ зөгцөж явд юм. Гэтэл өөр хэл суулгаад ирэхээр зэрэг мах цусныхаа генийн бичээстэй зөрчилдөөд сэтгэхгүй нэвтрээд ирдэг юм. Сэтгэхгүй нэвтрээд ирэхээр зэрэг л хүн тархиныхаа тусгаар тогтнолыг алдаад эхэлдэг. Нөгөө монголоор сэтгэж чадхаа байдаг, монголоор ярьж чадхаа байдаг, монголоор бичиж үлдэж чадхаа байдаг гэдэг ингээд. Тэгэхээр зэрэг ерөөсөө үндэсний 5 тусгаар тогтнол гэж бас монгол суухан дотор хэлж байгаа. Тэр нь хэл, сэтгэхгүй, бичиг, цус, айл гэдэг 5 тусгаар тогтнолыг хэлж. Тэр 5 тусгаар тогтнол чинь бидний энэ бүх юм дотор байж байгаа монгол хүн, монгол үндэстэн гэдгийг тодорхойлж байгаа. Тэгэхээр энэ дотор чи хэл, бичиг, сэтгэхгүй гэдээ оруулчихж байгаа юм. Тэгэхээр бид нар яах юм бэ? Яалчгүй монгол хүн оршихын тулд бид нар мах цусны хувьд, ясны хувьд монгол байж болно. Гэтэл тарих, сэтгэл, оюун, бодол, үзэл санааны хувьд, үйл хэргийн хувьд, оршин амьдрахын хувьд бид нар харийн хүн болчоор харийнх л болгоч. А гэтэл өнөөдөр бид нар мэдчихэж гадны өчнөө оронд ша монгол цус нь өөр цустай холдсон ирлээс одоо тэр сая тархан суурьсан монголчуудыг хийгээл явхад эн тэндгүү ингээд мах цусных нь мэдээл холдсон өчнөл хүмүүс өөрсдөө бодол сэтгэл оюун үзэл санаагаар яах вэ? Би монгол гэд нааша хар залбирдаг гэд ингээд мөргдөг гэд ярьж эн чинь монгол байж байгаа байхгүй мо тарих. Тэгэхээр бид нар бол их орондоо байгаа. Монголынхон гал голомтнд байгаа. Монгол мах цус яста мөртлөө бид нар бодол санаа тарих оюун үзэл авшин амьдрах уу бүх юмараа бид нар хари болцсон байгаа. Тэгэхээр энд чинь хэн монголыг өмгөөлж орших юм? Хэн монголыг өмөрч орших юм? Монголыг өмөрөх өмгөөлөх авч явах тийм хүмүүс хэрэгтэй шүү дээ. Тэ? Тэгэхээр зэрэг яалчгүй бид нар үндэснийхээ юмроо орхоос өөр арга байхгүй. Монгол академийн гишүүдийн хувьд бас зөвхөн гишүүн төвдөө сургалт яв, танхим төвдөө сургалт явуулах уу эсвэл бас цахим хэлбэрээр ч юм уу, онлайн хэлбэрээр эсвэл зурагтаар ч юм уу бас олон түмэндээ хүрсэн хичээл сургалт явуулах болов уу эсвэл яг зөвхөн танхим төвдөө байж хагаад гишүүд нь бусад бусдад дамжуулах хэлбэрээр явуудах болов уу? Энэ талаар тайлбар өгвөл. Бид нар бол сая энэ хаан ухаанд, эрт тулах ухаанд, хаан ухаанд монгол ирчүүдийг, залуучуудыг бэлтэх энэ том сургалтын концепц гаргацсан. Тэрний дагуу сургалтын төлөвлөгөө боловсруулад сургалтаа хийгээд жил болж байна. Тэгээд энэ сургалтанд маш суусан хүмүүс юм байна. Төлөөлөл энд ирээл байж байна л да. А бид нар бол одоохондоо танхимын сургалт хийж байгаа. Төрийн бас байгууллага. Төрийн бас байгууллагада ард түмнээс болон төрөөс хин нэгнээс ямар ч одоо дэмжлэг, санхүүжилт дэмжлэггүй учраас бид нар одоохондоо чадах хүрээ мал танхимын сургалт хийж байна. А онлайн маань эндрээр хийж чадахгүй л байна л да. Тэгээ явандаа бол боломж үрдүүл бас аль болох хийж л бас хүрхийг л бодож байгаа. Танхимын сургалтын бас даац нь хэрэг байдаг юм бол одоо олон хүн хандж байна уу эсвэл бас танхим бас дүүрэхгүй байх асуудал байх юм болоод тэр талаар бас ярил Монгол залуус, Монгол иргэд маань бас Монгол хаан ухаанд суралцах асуудал дээр бас хэр төлөхөө нааштай хандж байна. Энэ талаар бас тайлбар өгвөл. Тийм. Ер нь бол 2 жилийн өмнөөс хатуу ухааны ажил эхэлсэн. Эмэгтэйчүүд маань идэвхжээд ингээд сургалтанд маш идэвхтэй хамрагдаад явж байгаа. А сая ч гэсэн Мартин Аймнаар зориулж хийсэн ажиллагааны дүнд бол эмэгтэйчүүд маань илүү их хандж байна. А эрэгтэйчүүд маань ерөөхдөө нэг жоохон залхаг. Ерөөхдөө нэг жоохон гизээ илчгэл дээгүр харчхаал тэгэл нэг их цантаа бардам цантаа тэгэл байгаад идэг шүү дээ. Яг тэр авир нь энэ дэр гарч байгаа байхгүй. Тэгээ эрчүүд маань бол ерөөхдөө их идэх сул. Гэвч яг уу Монголын бас энэ олон эрчүүд дотроос хэдэн сайхан залуучууд маань ирээд суусан. А зүгээр хатуу ухаантай идэхүүд арай
дүүцч чадахгүй байгаа. Гэвч одоо энэ цэргийн баяраар зориулж хийж байгаа үйл ажиллагааны үр дүнд бол олон иргэд ирэх байх гэж найдаж байгаа. Ялангуяа Монголоо гэсэн сэтгэлтэй иргэд бол бүр их ирэх байх. Аа тэгээд бид нар бол ерөнхийдөө өнгөрсөн нэг жилийн хугацаанд хаан хатан ухааны сургалт хийхэд бол 200 гаруй хүн сурсан. Тэн дотроос бол нэг 20 хувь нь бол иргэд л байж байгаа юм л та. Тэгэхдээ 20% байна гэдэг бол эхлээд энэ бол амжилт шүү. Тий. Бас нэг зүйл харагддаг л да. Ер нь заас Монгол жишг гэхээс илүү дэлхийн жишгт байдаг. А ямарваа нэгэн суртал үзлийг таниулахын тулд бас нэг алдартай нийгэмд алдартай хүмүүс ашиглах, тамирчид ашиглах, улс төрч ашиглах, дуучид ашиглах гэдэг юм уу? Тийм асуудал бий гэдэг. Тэрхсэн цагтаа бас нийгэмдээ илүү хүрдэг юм болов уу гэсэн байдаг л та. Яг танаа хаан ухаан танхимын гишүүдийн дотор бас тиймэрхүү одоо нийгэмд алдартай хүмүүсийг илүү төлөх хүү таниулаад тэргүүрээ дамжуулж сурталчилгаа явуулах боломж хэрэг байдаг юм. Одоогор бол тийм алга. Зүгээр хатуу ухаан тахим дээр мань хувь хүн ариунаа ирээд оролцоод явсан. Түүнээс бид нар бол хин нэг нэр алдартай олны танил болсон хүмүүсийг татчихрээл эндтэй хүчээр суулгаал ингээл бидэгт бол тийм байхгүй. Яагаад гэвэл энэ амьдрал үйл хэрэг чинь энэ Монгол улс сэргэж босх ажил чинь өөрөө аянда ухаарлын гэгэрлийн үндсэн дээр хийгдэх ёстой. Өөрөө инерц хэрэг хэвчээ. Түүнээс хин нэг алдартай хүний одоо нүүр царайгаар юм уу тэг тийм биш. Яагаад хин нэг алдартай хүнээс илүү Монголын иргэдийн дэлхийн түүхэнд байгуулсан гавьяа нь өөрөө агвах. Тэрнээс илүү алдартай. Тэрийг хилээд өгтөл Монгол иргэд ухаарад босоод ирэх чадвартай. Түүнээс хин нэг одоо өнөөдөр бат дорж долгор дулмаа тэг алдартай хүний нүрээр гэхээсээ илүү Чингис хаан гэдэг алдартай нүр байж гин. Мөн үү? Хувлаа хаан, Мөнх хаан, Тулуу хаан алдартай нүрүүд байж гин. Галдан бошигт хаан алдартай нүрүүд байж гин. Тэрүүгээр өөрөө босоод ирэх боломжтой байхгүй. За тэгвэл Монгол хаан ахаан активийн гишүүдийн хувьд цаашлаад бас ирээдүйдээ сурсан мэдсэн зүйлээ түгээн дэлгэрүүлэх үүсэд ямар чин зоригтой оролцох талаар бас бидэнд тайлбарлаж таниулан ярьж өгнө. Тэгэхээр би бол бас төрөний сэтгэлтэй холбоод ер нь яагаад энэ сургалтанд явах болов гэдэг талаараа бас нийтийн телевиз үзэгчдэд бас хэлийг гэсэн бодолтой байна. Би бол 10 сарын дундаас эхэлж энэ сургалтанд явсан. Одоо нийтдээ нэг 5 сар явж байна. Тэгээ үнэхээр бид нар нэг мэддэг юм шиг өөрсдөө бодож байсан юм мэддэггүй. Тэ мэдгүй юм шиг мөрлөө нэг мэддэг болцсон нэг ийм л завсрын үед яваад байгаа. Тэгээ Монгол хэлээ хүн асуухаар бол мэддэг юм шиг мөрлөө яг тэрний үгний одоо үн цэн он байгийн бусдад ойлгуулж хэлэгч тийм одоо юу байхгүй болсон юм байлээ. Үгийн сан а тийм ухаар гэгэрлэл тийм ухаан байхгүй болсон. За миний хувьд бол энэ сургалтанд сууснаар бол одоо түрүү хэллээ тийм ээ. Нилээн их зүйлийг би ахиж дахин ухаж ойлгодог болсон. Нэгсэн доо бидний өвөг дээдсууд хүн дээр хүн хийдэг байсан юм билий. Энэ бол хүн гээд тэгээд бусдыг одоо дарангуулах, бусдыг эзэгнэх ийм бодлоор биш хүнээр хүн хийж авсан. Ийм учраас бол ер нь бол хүүхдийг жишээлбэл баг бачир наснаас нь түрүүний хэлсэн тийм ээ. Монгол одоо хүн болох үеийн эрдэмд сургаж ээж тэр элбэрлтэ энэрлтэ тэр сайн сайхан тэр одоо хүмүүжлэр хүмүүжүүлдэг бүх хүмүүсийг дараа нь одоо эх хүний болгон 10 эрдэмд сургаад дараа нь эцэг хүн болохын 6 эрдэм буюу нийтдээ одоо 25 эрдэмд сургаж ийж гэрийн одоо сайн эзэн болж ингэж явдаг. Тэгэхээр эхний одоо үе шатууд бол дандаа өөрсдийгөө засахын төлөө өөрийнхөө алдаа дутагдлыг ойлгож өөрийгөө засаж гэгээр л сайн сайхныг яхав. Очныг бүдүүлэхин төлөө явдаг. Дараа нь одоо эрхэм сайн хүн, сайн эрх хүн болоод, эрхэм сайн хүн болоод, гэрийн одоо эзэн, өрх гэрийн тэргүүн болоод ирэхээр бусдын төлөө үр хүүхдүүд хань нийжил, тэр омог отог айл хотынхоо нийтийн төлөө яхав. Одоо сайн сайханд хүрэх ийм эрдэм гэгэрлийн ухаанд бол сургаж ирсэн юм байна л. Тэгээ Монгол сух ухаанд юу байна вэ гэхээр үнэхээр бол дараа нь их засгийн 35 ухаан. Цаашлаад хаан 73 ухаанд сурснаар одоо үнэхээр энэ амьдралын ухаанаараа одоо ухааны хаан болох тэр эдэм сурч ирсэн. Тэгээ ер нь бол төв манай монголчууд хэлдэг тийм ээ. Энгийн мөртлөө одоо агуу бүхэн энгийн бүхэн агуу. Тэгэхээр агуу юм өвөг дээдсийн суухааныг бид өөрсдөө яхна таньж мэдгээ байсан. Энийг ухаж хайрлаж ойлгохоо байцсан. Гэтэл эн юмуд маань эргээд бидтрийн одоо дэрэгэд асар их том өвдөцийн өв сан ухаанууд яхна хадгалагдаж явна гэдгийг би энэ сургалтанд явсанаар яхна ухаарж таньж мэдсэн. Ингээд цааш та болвол ерөн төр засаг маань ч гэсэн тэр
их айл өрхүүд ч гэсэн тэр үр хүүхдээ баг бачир наснаас нь л үнэхээр энэ Монгол одоо хүн болгон ухаан тэгээд эмгтэй хүүхдүүд бол Монгол эм хүн болгон ухаанд эрэгтэй хүүхдүүд бол Монгол эр хүн болгон ухаанд цаашлаад гэрийн эзэгтэй гэрийн эзэн хүн болох тэр 25 эрдэм сурж цаашдаа улс их орно ард түмнээ яхна уу засаглахуун бодоод гэгэр хүн их ухаанд суралцаж ард түмнийхөө төлөө одоо төвшин сайхан байлгах тэр одоо сайхан эрдэм ухаанд суралцаасаа гэж ингэж хүсэх байна да. Таны хувьд мэдээж тийм ээ хүн эрэгтэй хүн болгон одоо монгол хүн болгон өөрийнхөө биеийг засчаад дараа нь гэрээ засаад энэ юм бол одоо манай нийгэм маань өөрө дотроос одоо тийм ээ яг гэр бүл хувь хүн яг энэ монгол суухан зааж байгаа манай өвгдийн энэ сайхан сургаалаас суралцаад биеэ засаад гэрээ засчих юм бол ер нь бол манай нийгэмд байгаа одоо энэ янз бүрийн хэцүү асуудлууд шийдэгдэн гэж би бодож байгаа. А тэгээд энэ дээр нэмээд хэлэхэд тэр одоо манай залуучууд бол тэр муу эр хүний шинжийг ярьлаа шүү дээ. Тэр муу эр хүний муухай тэр эрэгтэй хүний алдаа болгохны цуглараас салахын тулд яаж юм хэр 25 эрдэм ухаан. Тэр нь болохоор монгол хүн болох нь 9, сайн эр хүн болох нь 10, эцэг хүн болох нь 5 гэдэг. Юу 6 гэдэг 25 болчих. Гэтэл тэр сайн эр хүн болох эрдэм зүгээр л хэдүүлээ энэ 10 эрдмийг аваад үзье. Тэ? Нойрон цэргэг. Номонд мэрэгэн. Үнэнд баясалт. Үгэн цэцэн, дайнд баатар, далай дусч, хуйлын чудраг, хормын цовоо, дээд зосргүй доодод хайртай. Хаад биднэрт одоо аль нь байна? Өнөөгийн ирчүүдэд аль нь байна? Жишээ нь нойр, нойрны дээд ойрт. Адуу бол унтдаггүй шүү дээ. Адуу үрсдэг. Үрснэ гэдэг чинь үр цүрийн цагаар дөрөв хөлдөрөө босоо зогсож байгаад үрмэлт төдий амраад биеийн явхаачаа сэргээв чит. Ийм нойрны цэргэг амтны чи яадаг юм? Тэрнээс илүү нойрны цэргэг хүн адуулж маллах шүү. Монгол адуу чи ирчүүл яадаг вэ? Тийм мундаг. Зүгээр үүрсэх төдий ингээ нойрын цэрэг. Нойрын цэргийн хүн чи яах вэ? Тархин ажил. Тархин цэрэг ажилтдаг хүн чи яах вэ? Номонд мэрэгэн байна. Номонд мэрэгэн хүн чи яах вэ? Үгэн цэцэн байна. Тэгэд үнэнд баясалтай байна гэдэг ингээд. Тэгэд дайнд баатар далай дусч байна гэдэг чинь дайн хийгээд далай хараад гатлаад яваад гэсэн үг биш. Юурээс амьдрал тохиолдох дай мэт том далай мэт одоо агуу юм их тийм ээ. Цөхрөлгүй, няцалгүй, шантралгүй тэрийг даван туулдаг, ялан дийлдэг бай гэж. Тэгэд үнэнд баясалт. Одоо бид нар үнэнд биш эдэд баясдаг болсон шүү. Тийм үстэ Монгол ирчүүд эдэд л баясдаг. Том дээл, том хөөрэг, том малгай, том гутал, том машин. Өөр юу хэрэгтэй тийм өөр юмтэй. Тэгээд жоохон илүү гарвал хүүхэн, шалдаг хүүхэн. Тэгээд хурдан морь, өөр юу ч байхгүй. Тэгээд яа чинь? Ингээд дээд цусрахгүй. Өөрсдөө тарих, оюун, эрдэм ухаан энэ гоё агуу чанар амьдралыг эргшээж авч явдаг, бүтээдэг тэр гоё агуу чанарууд нь байхгүй учраас тэд нар чинь дандаа өөрийнхөө чадлаар биш хин нэгний эрх мэдлэлтний тэ дээдс хүний чадлаар үйвэл дор орж ич дээшээ гардаг. Тэгээд дээдс цусрын дээд цус. Дооцыг бол бүр хялаач харахгүй. Ингээд зүгээр ингээл эр хүн болох хүн 10 эрдмийг л аваад үзэхэд байхгүй. Энэ 10 эрдмийг авахд эрэхтэй хүн бол яг өөрөөсөө халиад яг тэр монгол хүн болох 9 эрдмээр болохоор яг өөрийгөө засчихж байгаа юм бие. Гэтэл энэ 10 эрдмээр бол өөрөөсөө халиад өрх гэр хань ижил үр хөөх өрхөрийнхөө амьдралыг засаж байгаа байхгүй. Тэгэл эцэг их болох тэр эрхэн сайн эр хүний 9 шинжгээл эзэмшээд ирэхээр зүгээр төмөн олныхоо төлөө, нутаг орныхоо төлөө. Тэгээ хаан болохоор улс үндэстнийхээ төлөө гэдээ ингээд ах авчиж байгаа байхгүй. Тэгэхээр ингээд эцэг дээдстэй яаж эрэгтэй хүн эр хүн хоёрын ялгааг эрэгтэй хүн гэдэг бол хүнтэй сууж хөөхд гаргасан сексийн харьцаанд орсон гэдгээр эр хүн. Одоо манай урлагийн бүтээлүүд байгаа шүү дээ. Эр хүн болгоод өгөөч гэдэг нөө сексийн тухай ярьдаг. Секс хийснээр эр хүн болдог биш. Харин яг амьдралыг төвшөлтгөж авч явахдаа эр хүн болдог. Амьдралыг төвшөлтгөж авчих ухаан суралцсанаар эр хүн болдог гэдгийг ийм агуу хэлчихэж байгаа байхгүй. Тэ. Өнөөдрийн нэвтрүүлгээрээ бид нэр Монгол монголчуудын оюун ухаанд за бас Монгол хаан ухаан гэдгийн зочлыг асааж тавьж өглөө. Удахгүй бол гал болон дүрлж Монгол хүн бүр энэ хаан ухааныг дээдлэж амьдралдаа хэрэгжүүлдэг болно гэдэгт итгэлтэй байна. Ингээд бидний ярилцах цаг энд хүрээд жаргаж байна. Та бүхний манай студид хүрэлцэн ирж Монгол хаан ухааны талаар багч гисэн мэдээлэл өгсөнд их баярлалаа. Тэгээд манай өнөөдрийн ардын парламент нэвтрүүлгийг энд хүрээд жаргаж байна. Эрэгтэл оноо дахин уулзлаа баяртай үзэгчдээ.